За, ойрд хоёр эгчтэйгээ таараагүй ямар хачин хаяа вэ? Үнэхээр гоё болсон байна. За, Зулаа эгч маань хэдэн килограмм? За, ер нь яг нэг хэлэхэд сарын дотор 8 кг хаясан байна. Гайхамшигтай. За, миний Яг 28 хоногийн дотор 7 кил 200 г хассандаа бүр туйлын их баяртай байгаа. Хамгийн гол нь өлсөхгүйгээр. Юу хэрэглээд ийм гоё болчих та хоёр маань? За, ер нь бол одоо хамгийн гоё хүсэл мөрөөдөл маань юу байсан гэж хэлэх үү. Гайхалтай, одоо би өөрөө кофенд аягүй дуртай байхгүй. Тэгээд энэ одоо хамгийн гоё одоо кофенд уугаад кайфтайгаар унгаад жин хаядаг ийм юм гардаггүй юм байх гэж аягүй боддог байсан. Тэгээд тэр одоо юу маань биелж энэ мөрөөдөл маань. Тэгээд анх мэндэ найз маань надад одоо энэ X Aura гэдэг энэ туркийн компани одоо энэ тураах шейк болон кофенуудыг санал болгосон. Тэгээд хэрэглэсэн. За, яаж хэрэглэдэг их амархан ууж хэрэглэх үү? За, хөтлөгчдөө шууд ингээд дутгаад За, тэг. байна. Амтлахад бэлэн үү? Бэлэн байна. Баярлалаа. Манай гурван нөгөө эмчилгээний одоо улаан мөөг гэж ярьдаг шүү дээ. Линчи мөөг, рэши мөөг гэж ярьдаг. Маш өндөр тунгаар орсон. Энэ гоё гурван кофеноосаа яг жин хасъя гэж байгаа хүний хувьд бол хар кофетойгоо уучиж болно. Холиод ууж болно, дангаар нь ууж болно. За, би ч зүгээр хоёр эгчтэр яриад гайхалтай. Дайлуулад. Гайхалтай гэж хэлнэ дээ. Жин хасахыг хүссэн хүүхэн болгон. Энэ кофе нь ямар амттай юм бэ? Энэ бол нөгөө бүр одоо байгалийн тий реши мөөг маань бүр ингээд наадаханд чинь бүр 5 орсон байдаг. За, тэгээд бас үнэхээр одоо амт бол үнэхээр гоё гоц. За, тэгээд дээрэс нь бол дархлаа маш сайн дэмжиж өгдөг. Өөрөө бас дотор ашигтай бактеритай учраас маш гоё амттай. Тэгээд бас эрүүлээр ингээд одоо энийг уунгаа бас жин хаях тий. За, би миний хувьд бол бас энэ хоёрыг ингээ холиод бас ууж байгаа. Бас холиод хоол орлуулж. Нэг одоо нэг аяганд тий. Бас тэгэж ууж болно. А бас хоол орлуулна гэхээр энэ чинь одоо тэгэл өглөө ер нь бол ингээд саяны манай мэндээ минь яриад байна тий. Одоо ингээд юм авч идэх юм юунууд бүр ингээд жижиг сажиг мандаа хийгээд юм байхгүй болдог. Тий. За, нэр мэндэгч яа юу үзүүлнэ гэдэг тийш. Үзэгчдэд харуулъя. А 6 сар давхуулсан зураг маань байгаа. 7 сар давхуулсан бас зураг маань. Бүр 7 сарын 7-нд би одоо найзынхаа 10 жилийнхаа найзын хүүхдийнх нь одоо хуримд оролцсон. Гэхдээ би яг энэ өмдтэй явсан. За, бүр ингээд шацагдсан, бүр ингээд зургийг би үзүүлнэ гэж штэ тайлаг өгнө. За, тэгээ өнөөдөр бүр зориуд нөгөө ингээд бүс маань ийм болсон, өмд маань бүр ийм болсон. Тэгээ 7 200 гэдэг бол үнэхээр одоо сэтгэл хангалуун. Гайхалтай. Тэгээ мэдэх хүмүүс нь бол мэдж байгаа. За, одоо өшөө ахиад одоо сарын дараа гэхэд би хангалттай 5 илжин хаяна. Тэгээд өөрийнхөө хүссэнээр хүссэн хугацаанд За. Баяр хүргэе. Ямар гоё юм бэ. Одоо бүр бүсийг хараарай. За, харлаа харлаа. Тэгээд зургийг харьцуулж үзье. Ер нь бол надад бас хамгийн их таалагдсан юм нь болохоор мэдээж кофегоороо тий. Дараа нь бол мэдээж шейк маань. За, яагаад нэмэлт юуг нь ярья гэж бодсон гэхээр хүн олон хийл ингээд жин хаяад ирэхээрээ хүний царай зүс одоо арьс ингээд унжаад ороод ирнэ шүү дээ бас тий, ингээд зохиосны хэмжээнд. Гэтэл энэ маань бас давхар ингээд бас булчингийн масс нэмээд давхар ингээд арьс ингээд гоё чам ер нь бол биений юунууд чангалж өгч байгаа нэг мэдрэгдэж байгаа. Сарын дотор 8 ил 8 ил ер нь бол 8 ил гарan хийсэн байна. Тэгэхээр чи тий мэдээж өстой 3 4 жил болчих. Тийм. Одоо гэнэт ингээ харж аягүй жижигэрсэн харагдаад байгаа байхгүй юу. Тэгээд арьс нь ч унжаагүй гоё. За, тэгээ энэ маань болохоор нэг хордлого тайлдаг бас учраас тий яг ингээд нүүр ингээд тунгалагшаад гоё болж байгаагаа мэдэрч байна. Доторх одоо ялангуяа энэ цагаан га, гарсиния, камбожи, гарсиния камбожи орж байгаа нь бас аягүй гоё илээ. Яг тэгэхээр мэдээж хоолны дуршлыг маш сайн бууруулж өгдөг шүү дээ. Тэгээ тэрнгээр алдартай. Тэгээд давхар одоо нөгөө шар буурцагны уургийг би их дуртай. Тэр яг тэгэхээр давхар элэг цөс нойр булчирхай дэмждэг тийм хүний биед бас давхар тийм ямар нэгэн одоо юугаар аягүй хурдан шимэгдэг. Ийм одоо доторх орц найрлага 18 төрлийн амино авчил агуулсан одоо ашигтай ферментүүдтэй учраас уухад хүртэл аягүй гоё. За, тэгээд би нэмээд бас нэг юм хэлчмээр санагдлаа. Дийлэнх одоо нөө жин хасаж байгаа бүтээгдэхүүнүүд маань булчингийн массыг алдаад ингээд шувтаачдаг байхгүй юу. Тэгэхээр энэ дотор одоо орсон орц найрлага маань нөгөө жинема гэдэг нэг аягүй онцлог орц байгаа. Хүн болгон одоо L-аргинин ч байдаг юм уу, гарсиния камбожи ч байдаг юм уу, ногоон цай ч гэдэг юм уу, цагаан гаа ч гэдэг юм уу, жин хаях бүтээгдэхүүнүүд дотор байдаг л даа. Тэгэхээр манай одоо яг энэ X Slim буюу шейк, тураах шейк гэж бид нар нэрлэдэг. За, тэгэхээр энэ шейк дотор маань орсон одоо тэр жинема гэдэг орц найрлага нь булчингийн массыг алдуулж өгдөггүйгээрээ маш их онцлогтой. Гарсиния камбожи гэдэг орц найрлага нь нөгөө юм идэх гээд байдаг нөгөө аппетит хөдлөөд байдаг тэр дуршлыг. Бууруулж өгдгөөр их онцлогтой. Тэгээд нөгөө төмөр селен гээд хүний биед хэрэгтэй. Жишээлэх юм бол жирэмсэн болоод ирэнгүүт витамины төрлийн одоо бүх одоо витаминуудыг нөхөж сэргээх ёстой. Төмөрийн одоо дутагдалд орсон байна, цус багацсан байна. Төмөр дутагдахаар яг хуу толгой эргэдэг гээл магний дутагдахаар цайр дутагдахаар гээл ингээл ярьдаг штэ тий. Тэгэхээр ямар нэгэн одоо нөгөө орц найрлагуудын онцлог юм бол энэ дотор бол байхаасаа байна. Тэгэхээр маш олон орц найрлагууд маань цогцоороо энэ нэг саван дотор орсон учраас тэр хоолны туршил арилгах, дээрээс нь булчингийн массыг алдуулахгүйгээр яг одоо тэр өөхөн давхаргыг нь очиж шатааж өгдгөөрөө маш онцлогтой. Би тэгээд тэрэн дээр ганцхан нэг юм хэлчихье болох уу. Тэгэхээр нөгөө манай одоо яг энэ одоо тураах шейкийг зохион бүтээсэн Туркийн эрдэмтэн байдаг. За тэр эрдэмтэн маань яг одоо маш олон жил өөрөө жингийн илүүдэлтэй, тэгээд сэтгэл санааны хувьд оюутан байхад хүүхэд байхдаа ч гэсэн жингийн илүүдэлтэй хүн чинь нэг нийгмээс жоохон тусгаарлагддаг гэдэг шиг нэг жоохон тиймэрхүү бүх юмнаас хоцордог штэ. Тэгээд оюутан болоод ерөөсөө ингээл ийм мундаг одоо жин хасдаг бүтээгдэхүүн хийхийнсэн гэж боддог байж байгаа. Өөрөө одоо яг энэ бүтээгдэхүүнийг 6 сарын турш одоо судлаад одоо үйлдвэрлэх гээд зохион бүтээгээд ингээд судалгааны явцдаа өөрөө 50 кг жин хассан ийм одоо үр дүнтэй байсан. Тэр яриаг миний хувьд бол сонсоод эрдэмтэн хүн өөрийнхөө бие дээр туршилт хийгээд үзсэн байна шүү дээ. Ямар нэгэн амьтан дээр биш байна шүү дээ, тийм үү? Тэр утгаараа бүр за давай ууя гэж бодсон. Тэгэхээр ходоод гэдэг хогийн сав биш. Зарим нэгэн одоо тураах бүтээгдэхүүнийг уухад өөрөө ядардаг, сулддаг, шоконд ордог, элэг ходоод муу болдог шүү дээ. Ер нь гэмтэх асуудал зөндөө гардаг. Тэгэхээр энэ бүтээгдэхүүний хувьд өөрөө эрдэмтэн уусан гэдэг нь надад бас маш гоё таалагдсан. Тэгээд энэ бүтээгдэхүүндээ бол бүр үнэхээр 100% сэтгэл хангалуун байгаа ш. За баярлалаа, та хоёр маань. Ёстой хэрэгтэй мэдээлэл өглөө. Одоо бүсгүүчүүд бидний мөнхийн хүсэл шүү дээ, тийм ээ. Тийм шүү дээ. Нар турах юмсан гэх. Тэгэхээр хаанаас авч болох вэ? Тий, одоо манай X Aura гэдэг одоо Туркийн компани байна. Одоо тэгээд манай компани одоо дистрибьюторуудын одоо утасны дугаар доор гарах утасны дугааруудаар холбогдоод заавар зөвлөгөөтэй шууд одоо авч болно. Монголд бол ингээ склад малбисаар ороод ирсэн бараа бүтээгдэхүүн бэлэн байгаа учраас маш одоо чухал. Тэгээд дархан өмнө говьд бол манай бүр албан ёсны салбарууд гарчихсан байж байгаа юм. Тий. За тэгээ хоёр эгчтэй баярлалаа. Маш хэрэгтэй мэдээллийг манай бүсгүүчүүдэд өглөө. Тэгээд охидуудаа амттайгаар эрүүлээр хүссэн жиндээ хүрцгээе. За. Баярлалаа. Баярлалаа. Манай X Aura Global брэнд нь одоо Туркэд үүсгэн байгуулагдсан. Тэгээд wellness салбарт ажилладаг хүмүүсийг мэсгүүгээр эрүүлээр байгалийн гаралтай бүтээгдэхүүнүүдээр одоо тураах ч юм уу, тийм ээ, эрүүлжүүлэх зорилготой ийм бүтээгдэхүүнүүд үйлдвэрлэдэг. Одоо дэлхийн 70 гаруй улсад нийлүүлдэг ийм компани байгаа. Энэ компани одоо Монгол дахь салбар нь Монголд албан ёсоор үйл ажиллагаагаа явуулаад ингээд байж байна. X Aura Global компани маань Монголд нэг сараас хойш үйл ажиллагаагаа явуулж байна. Тэгээд нэг сараас хойш одоо чамгүй хүчин чармайлтууд, тийм ээ, зөвшөөрлүүд, дэд бүтцийн ажлуудыг бас хийсэн. Монгол одоо энэ бүтээгдэхүүнүүдийг нутагшуулах гэж, тийм ээ, зөвшөөрлүүдийг нь авах гэж одоо эрүүл мэндийн тусгай зөвшөөрөл авч явах жишээний, тийм ээ. Энэ болгоныг одоо хийгээд Монголд албан ёсоор ажиллаж үйл ажиллагаа явуулж байна. Тэгэл яг одоо манай маш олон төрлийн 9 төрлийн наалт байдаг, тийм ээ. Наалтнууд манай байгалийн гаралтай бүтээгдэхүүнүүд эрүүл мэндийн ургамлуудын орцтойгоор, тийм ээ, хүмүүсийг өвдөлтийг нь байхгүй болгох ч юм уу, тийм төрөл бүрийн витаминуудаар хангах зорилготой бүтээгдэхүүнүүд бий. Манай уух бүтээгдэхүүнүүд бий. Манай уух бүтээгдэхүүнүүд маань бас одоо байгалийн гаралтай одоо чихэргүй, сахаргүй ч юм уу, тийм. Тэгээд бүх одоо нэмэлт орцгүйгээр, тийм ээ, тийм одоо оригинал орцуудтайгаар маш одоо юу гэдгийг амттай, чанартай тийм люкс бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж одоо Монголд нийлүүлж байгаа юм компани. Тэгэл яг одоо турахад маш нөлөөтэй. Одоо турахаас гадна одоо кофенууд маш сайхан амттай шүү дээ, тийм ээ. Өдөр тутмынхаа юугаа одоо кофены зуршлаа манай кофегоор сольсноороо доторх одоо рейши буюу одоо монголчууд улаан мөөг гэж нэрлэдэг энэ улаан мөөг буюу одоо хүний биед ийм үр өвслийн эсрэг, тийм ээ, одоо дотор эрхтнүүдэд маш сайн нөлөөтэй ийм орцтой учраас хүн эрүүл жингээ уух боломжтой. Дээрээс нь одоо X-лийн маань ч гэсэн одоо тураахаасаа гадна одоо чихрийн шижинтэй хүмүүсийн чихрийг нь одоо тэнцвэржүүлэх ч гэдэг ч юм уу, тийм ээ. Тэгээ бүх талаас нь ер нь эрүүл мэндэд маш сайн одоо нөлөөтэй бүтээгдэхүүнүүд байдаг. Эрүүл мэндийн бүх одоо бүтээгдэхүүнүүд маань шинжилгээтэй, тийм ээ, шинжилгээтэй албан ёсоор ингэж одоо Монголд борлуулагддаг байгаа. Тэгээд дээрээс нь эрүүл мэндийн яамны одоо тусгай зөвшөөрөлтөөр одоо бүтээгдэхүүнүүдээ бас борлуулдаг байгаа.. Тэгэхээр одоо манай бүтээгдэхүүнүүдийг та бүхэн зах зээл дээр хэрэглэхдээ одоо ямар ч айдасгүйгээр, тийм ээ, найдвартайгаар, итгэлтэйгээр хэрэглэж болно гэсэн үг.